Улаанбаатар хотод ажил хийж байгаа. Тэм цогтгшин энэ нийт Улаанбаатарчууд монголчуудын төлөө их чухал асуудал орж ирж байгаа. Энүүн дээр бол нэг их улс төржүүлээ тэгээд Ардын нам, Арлс нам гээд ингээд явах шаардлага байхгүй л дээ. Би Жангалтай дүүргээр уулзалтуудаа хийж хагаад иргэд бол ярьж байна. За сүүлийн 4 жил нүдэнд харагдаж гарт баригт хамгийн чухал ажил бол гудамж төсөл шүү гэж. Энэ бол өрөө өгөөж өгж байгаа төсөлгүй чи би бодож байгаа. Тэгэд ямар нэгэн зөвл тусламж аваад тэрийг хэрэгжүүлээд үр дүнд хүрээд ирэхийн даваан дээр за ер нь бол эдэрч манай хаан санаачлах нь гаргасан шүү дээ. Бид явуулж байгаа юм шүү дээ гэдэг юм бямц цогтарга та тэгж одоо тийм жижиг юм битгий хөөцөлтөө дээ. Бүгдээр л хамтраал хийж байгаа. Тэ хамтраал хийж байгаа. Ер нь бол тэгэд ямар хот байсныг ямар болгосныг хэлүүлвэ хэлээл үгүй. Мэдж байгаа шүү дээ би хэлэх юм уу? За газрын мап гэж аюултай юм байлээ. За тэрийг бол одоо л бид зөвчилж эхэлж байна. Ер нь бол маш их үнд суурь гүнзгий орсон зүйл байсан юм байна лээ. Би бол хотыг зөвчилж байна гэж би хувьдаа харж байгаа. Хотын төвжрлийг одоо ямар болголоо бямц цогтарга танаа дарга нар. Одоо бол нэлээд зөвсрээд явцсан байгаа шүү. Автобус руугаа оръё. Автобус руу орж яана орж яана. За ерөнхийдөө бямц цогтарга тэгэхээр автобусаар л ярээ. Тэг өөр олон зүйл та битэн ингээд яриад үдээд бай. За энэ тий энэ тусга замын автобусыг ярих юм бол бас би хоёр зүйл асуучи. Энэ тусга замын автобустай хамт дугуун замыг явган хүний замыг бас цогцоор нь шийдэл явуул бас арай ач холбогдолтой юм болов уу гэж би бодож байгаа. Сая би ингээд энэ нэтэр бол юм хараа сууж байна. Бусад улс орнууд бас энэ асуудлаа давхар хамт шийдэт юм байна. Тэгэхээр энийга тусдан цаашид төсөлөлбөрээр нь явуулах юм уу? Эсвэл энэ цогцоор намд явуулах юм уу гэдэг энийг нэг тодорхой хэлэл өгөхгүй юу? За миний бодлоор одоо бас гишүүдээ яриад байгаа бас үндсэлтэй юм бий. Олон төсөл зэрэг яваад байгаа. Хэрэгтэй төсөл нь бас үр дүнгээ өгж байгаа. Тэгэхээр метро юу болсон бэ? Метроны асуудал. За